үзэгчдээ сая үзүүлсэн мэдээллийг бид нар студид дэлгэрэнгүй ярилцахаар шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга аюур сайхан студид урьж ирүүлээд байна. Танд орой минь төргий. За танд болон телевиз үзэгчдээ орой мэндийг хүргэе. За шалгалтын тайлантай танилцж байгаад нэг зүйл үнэхээр анхаарал татчихлаа. Гэр хороолт өнөөдөр 180 мянган айл өрх байдаг. Гэтэл эдгээр айл өрхүүдийн маань 80-85% нь байнга тогтмол хугацаанд цахилгааныхаа төлбөрийг төлөөд үлцэн айлууд нь бол хойшоо одоо төлөхгүйгээр ингээл унжаал явдаг юм байна л да. Тэгээд энэ төлбөрөө байнга төлдөг гэр хорооллын оршин суугчид бидний төлбөр илүү гараад байна. Бусад төлдөггүй айлуудын төлбөрийг бидэн дээр нэмж хүчээд байна гэсэн хардлага байнга явдаг. Энэ асуудал саяын шалгалтаар тогтоогдсон уу? Төлбөр яагаад их гараад байна гэх юм бол за нэгдүгээрт энэ айл өрхүүдээс Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компаниас одоо гэрээ шаарддаг, газрын гэрчлэгээ шаарддаг. За үүний улмаас гэрчлэгээний улмаас одоо гэрээ байгуулна гэдэг хуулиас давсан юм шаардлага тавьдаг. За ингэснээ үр дүнд одоо нэг тоолуур дээр одоо хэд хэдэн 5-6 айл холбогдоод за нэг айл дээр одоо хэрэглээндээ хяналт тавих боломжгүй. Хоёрдугаарт олон айл нэг тоолуур дээр тавьчихлаэр тэр айлуудын цахилгааны одоо төлбөр нь 150 кВт-аас дээш болоод илүү өндөр тарифаар цахилгаанаа төлөөд байгаа. За хоёрдугаарт тоолуурууд нь одоо хяналт тавих цонхгүй мөн өндөрт байрладаг бас болоод хэрэглэгчд хэрэглээнд одоо хяналт тавих юм боломжгүй байгаа. Эдгээр зөрчлүүд нь хэрэглэгчийн эрхээ хамгаалах тухай хуулийн тодорхой 7-2-ыг бол зөрчиж байгаа. Өнгөрсөн хугацаанд ингээд илүү мөнгө төлөөд эдийн засгийн хувьд хохирцсон оршин суугчид маань хаана хинд хандаж тэр хохирлоо барагдуулах боломжтой. За бид нар зөрчил болгон дээр одоо өргөдөл гомдол болгон дээр хяналт шалгалтыг хийж байгаа. За тодорхой айл өрхүүдийн гомдлын дагуу судлаад үзэхэд одоо төлөхсгүй төлбөрөө төлөлдсөн. За иргэндээ одоо хэрэглээгүй хэрэглээнийх нь улмаас төлбөр ногдуулсан. Ийм зөрчлүүдийг бид нар газар дээр нь шийдээд ажиллаж байгаа. Нийтлэг зөрчлүүдийг бол бид нар одоо тодорхой одоо байгууллага аж ахуй нэгжүүдтэй ярьж ингээд залруулах арга хэмжээг авч. Орон сууцны оршин суугчдын бас нэг байнга ярьдаг гомдол бол халаалтын асуудал гэдэг. Халаалт маш доголдолтой байна. Халуун ус ирэхгүй байна. Тэгсэн хэрнээ төлбөрөө яг л нэг өндөр хүчин чадлаар хэвийн хэмжээний халаалтын мөнгөөр, хэвийн хэмжээний халуун ус ирсэн мөнгөөр биднээс мөнгө аваад байна. Энд чинь уул нь бол үйлчлэгийн сайн байж би тэр мөнгөө өгөх ёстой шүү дээ гэдэг асуудал ярьдаг. Ийм асуудал сая шалгалтаар яригдсан уу? Тийм асуудал бол байгаа. Хэрэглэгчид одоо дулаан ялангуяа дулаан халаалт нь одоо доголдолтой гүйц тэрэгөө боловч дулааныхаа төлбөрийг одоо бүтэн хэмжилсэн юм асуудлууд байгаа. За эдгээр асуудлуудыг бид бас тухай бүрт нь залруулахын арга хэмжээг авч ажиллаж байна. За энэ төсвөрөнд хэлэхэд одоо 9-р сарын 15-наас эхлээд айл өрхүүд дээр дулааныг өгнө. За тэгэхэд мөн бид саналтаа тавина. За үүн дээр иргэд маань ч гэсэн бас энэ хэрэглээнд саналт тавиад үнэхээр одоо дулаан ирэх ёстой өдрөө ирж гэнэ үгүй юу? Бүрэн гүйцэд ирж гэнэ үгүй юу? Гэдгийг хяналт тавих хэрэгтэй. Ягаад гэвэл бүрэн гүйцэд ирээгөө одоо хугацаанд хожимдож ирсэн мөртлөө төлбөрийг гүйцэд авдаг ийм зөрчлүүд бас байгаа. Орон сууцны халаалт дээр бас нэг зүйлийг тодруулахад 80 м2-аас дээш доош гэдэг нэг суур үнийг авдаг болсон шүү дээ. Гэтэл нөгөө нэг хуучны орон сууцнууд маань орон сууцныхаа гэрчлэгэн дээр болохоор 4 өрөө өгсөрмөлийн байр бол 49 м2 гэждэг. Гэтэл цахилгааны мөнгө авах ч юм уу дулааны мөнгө авах болохоор тэр хэмжээг нь өсгөж аваад байна гэд оршин суугчид бас гомдлоод байсан л та. Тэгэхээр ялангуяа энэ хөвчлөгдсөн орон сууцнууд дээр дохуучин ашигтай талбай гэж нэг 30-40 м2 гэдэг байсан. За үүнийг нь одоо тооцох талбайг тооцох аргачлал байгаа. Монгол улсын стандарт 6058/2009 гэсэн стандарт. За энэ стандартын дагуу за барилгын одоо метр квадрат талбайг хэмжих эрх бүхий аж ахуй нэгжээр хэмжүүлж за гарсан үр дүнг одоо хэрэглэгч оршин суугчдаа одоо зөвшөөрсний үндсэн дээр одоо тооцно гэсэн эрчим хүчний зохицуулах хорооны тогтоол байгаа 2014 оны. За гэтэл энэ Улаанбаатар одоо орон сууцны нийтийн аж ахуй удирдах газрын харьяа хэрэглэгчд үйлчлэгт хөөдийн ажиллагчид нь өөрсдөө очиж байран дээр хэмжилт хийгээд өөрсдөө хэрэглэгчдэд танилцуулаагүй зөвшөлдсөөгүй ээжиж одоо тодорхой метр квадратыг тогтоогоод үүнийхээ дагуу дулааны үнийг аваад байгаа нь хууль бус ажиллагаа юм. За үүний дагуу дулааны төлбөрөөс янз бүрээр гараад иргэдийн бухимдлыг төрүүлж байгаа. За үүнийг бас 9-р сарын 1-ний дотор залруулах шаардлага хөргүүлээд бид нар хяналт тавьж ажиллаж байна. Өөрөөр хэлбэл тухайн байрны ордер дээр хэдэн метр квадрат гэж бичигдсэн тэр үнээр л халаалтын суур үнийг авах ёстой гэсэн үг үү?
ордер дээр одоо хуучны ордерууд бол ялангуяа ашигтай талбай гэд гарсан байгаа. Тэн дээр бол галтгоо, коридор, ариун цэврөөрөө ордгоо. Түүнийг нь одоо шинчилж тооцох шаардлага байна уу бол байгаа. Гэхдээ энийг Монгол улсын стандартын дагуу хэмжилт хийх эрх бүхий байгууллагаар хэмжүүлж орчин суугчдаараа зөвшөөрүүлэх ёстой. Байрны мөнгөө ингээл өгөх болохоор тийм ч одоо ЦТП-ийн мөнгө, тийм ч үйлчлэгээний мөнгө гэл ерөөсөө сар болгоно нэг 5-аас 10 мянган төгрөгийг байнга хураагаад энэ зөв юм уу? Хэрэглэгчдийн байр ашиглалтын төлбөр дээр одоо янз бүрийн төлбөрүүд нэмэгдсэн. Үүнээс болоод одоо байрны төлбөр маш их нэмэгдээд байна гэсэн өргөдөл гомдол маш их ирсэн. За үүний дагуу бид өргөдөл гомдол болгоны араас шалгасан. За тодорхой 5 нэр бүхий аж ахуй нэгжтэр зөрчил илэрсэн. Сар болгон одоо 2-оос 11 мянган төгрөгийг байрны төлбөр дээр нэмж авч байгаа. За энэ нь бол өөзөл цахилгааны зардал, за ус дулаан дамжуулах төвийн зардал, за нас усны зардал гэх мэтлэнгийн зардлуудыг нэмж байгаа. За энэ нь бол нэгдүгээрт энэ зардлуудыг эрчим хүчнээ зохицуулах хорооны одоо хуулийнхаа дагуу хяналт тавиулж тарифа батлуулах ёстой. За хоёрдугаарт гэрээнийхаа дагуу иргэд хэрэглэгчдтэй зөвшөлдсөний улмаас энэ төлбөрийг авах ёстой. Гэтэл энэ бүх хуулийн заалтуудыг зөрчилсөн ийм одоо иргэдийн хохироосон, их хэмжээгээр хохироосон юм зөрчил гарсан. За баярлалаа танд. Цагийн үрд мэдээллийн хөтөлбөр өнөөдрийн сэдвээр шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын дарга аюур сайхантай улс цахилгаан эрчим хүчний борлуулалт болон түгээлтэн дээр хийсэн шалгалтын асуудлаар ярилцлаа.